Film Pitch Mongolia 2018 кино уран бүтээлч та бүхнийг урьж байна. Film Pitch Mongolia 2017 кино төслийн шалгаруулалтад инээдэм, түүхэн, уянгийн, тулаант, адал явдалт, үлгэрийн, аймшигт зэрэг олон төрлийн кино төслүүд ирсэн бөгөөд шалгаруулалтын нэгдсэн дүнгээр IFA Production-ы The Mongolian Connection уран сайхны кино, Хаш чулуун, хамгийн азтай зун мини драм, Бондоло Films кино компани Хайрын түүх уран сайхны кино тус тус шалгарсан байна. Анхны Film Pitch уралдаанд бол ноднин манай одоо талаас бол зохиолыг санал болгосон. Тэгээд манай хамгийн азтай үе гэдэг олон ангид киноны зохиол бол 70 төсөлтэй Film Pitch-д хамт одоо орж өрсөлдсөн. Тэгээд бол олон мундаг киночд туршлагатай одоо студиуд байсан учраас бол бидний талаас бол бас энэ талаар жоохон имиж байсан. Гэхдээ бид нар бол манай зохиолын хувьд бол бас өрсөлдөх чадвар сайтай. За, төсөв нь бол бас боломжийн, хамгийн гол нь бол их гоё имижтэй, тийм story тэй, түүхтэй гэж бодоод дэвшүүлсэн. Тэгээд Film Pitch нодлон бол гигантын кино театрт болсон. Манай уран бүтээлч шиг одоо киноны бизнест бол дөнгөж хөлөө тавьж эхэлж байгаа, шинээр үүсэж байгаа юм студи гэхэд бол бас мундаг одоо амжилт байгууллаа гэж өөрснөө бол бодож байгаа. А хамгийн гол нь бол одоо Film Pitch Mongolia шалгарсан одоо төслүүд бол бүгдээрээ дараагийн шатанда кино болж, одоо уран зохиол нь бол амьд болж, одоо бүтээл болж үзэгчдийн гар дээр очих гээд байгаа нь бол бас их сайхан санагдлаа. Манай одоо олон ангид кино хамгийн азтай үе бол Nomadia Pictures, үндэсний радио телевиз хамтраад зураг авалтанд орох гээд кастинг эхэлсэн ийм шатандаа явж байна. За, тэгээд үзэгчдийн одоо дэлгэцэнд бол одоо ирэх оны ихээр гарахаар одоо төлөвлөж байгаа. Мөн одоо Univision-ы видео санд бол тэр хугацаанд одоо бас орно. Тэгэхээр бол бидний зүгээс харахад бол Film Pitch Mongolia гэдэг нь бол манайх шиг ч гэсэн одоо дөнгөж одоо энэ салбарт бол хөлөө тавьж байгаа. Нөгөө талаас бол туршлагатай, олон одоо кино авчихсан ийм зохиолчид, студид бол аль алинд нь бас адилхан ийм сайхан боломжийг олгож өгөөд, за, дээрэс нь үндэсний контентыг хөгжүүлэхэд бол одоо ийм жинтэй хувь нэмэр оруулж байгаа ийм өөр одоо уралдаан бол одоохондоо бол байхгүй байгаа. Тэгэхээр бол олон одоо сайхан зохиол, script бэлэн болсноор бол Монголын одоо уран сайхны кино, баримтат кино, олон анги кинонууд бол сонирхолтой, үзэгчдийн хувьд бол солонгосыг ч юм уу одоо гадаадын аль нэг киноос илүү одоо ойрхон монголчуудын өөрийнх нь амьдралын тухай тодорхой бас одоо мэдээлэл өгсөн, үзэхэд бол бас төхөм ийм одоо бүтээгдэхүүн бол олон болох байхаа гэд найдаж байна. Тэгэхээр бол явандаа бас Монголын кинонууд бол одоо дэлхийн хайцнаа бол олноороо гарах ийм цаг үе мөч бол ойрхон байна гэж би бодож байна. Энийг тулд бол юуны өмнө мэдээж техникийн чадвар, чадал, за, жүжигчдийн уран авьяас маш олон юм шаардлагатай бөгөөд эхний ээлжинд миний бодлоор бол энэ зохиолын чанар бол айгүй чухал байдаг. Тэгэхээр бол энэ дээр бол Film Pitch Mongolia бол одоо Монголын кино бизнесийг, телевизийн бизнесийг бол үнэхээр одоо чанарын шинэ шатанд гарах ийм арга хэмжээ болж байна гэж бодож байна. Та бүгдийг бол одоо Film Pitch идэвхтэй оролцохыг бол уриалж байна. Film Pitch Mongolia 2018 кино уран бүтээлч та бүхнийг урьж байна.